За, байнгын хорооны гишүүддээ энэ өдрийн мэнд хүргэе. Хэдхэн хоногийн өмнө засаг огцруулах асуудал орж ирж байхад ерөнхийлөгч өөрөө орж ирээд хэлсэн. Хүн биш хууль засагладаг Монгол улс байна. Тэнд бол нэг таван төлгөн коммунист суучихсан. Одоо энэ хотын гудамжаар хүн загнаад л яваад байдаг нэг саарал хувцастай коммунист дарга шигээ болч та нар. Ямар ч иргэдтэйгээ харилцаа байхгүй. Улаанбаатар.mn гээд л хүн болгон өдөр болгон нэг вебсайт руу дараад ороод та нар санал өгье сууж явах юм. Ганбаатар гишүүн эндээс мессеж явуулаад хийждэг алинд явангарын асуудлыг одоо за ойлголоо, нэг хэрэгжүүлж ажиллахыг бодъё. Би та нарыг болдог бол нөгөө хүнгүй хот гэдэг байгаа тэр хүннүү хот эсвэл тэр хар хорин хот дээр очиод иргэнгүм чинь тэнцээ очиж ажиллавал та нар таарна. Та нараас ямар ч тэр иргэдийн одоо машинтай байх эрхийг дээдлэе, машинтай нь байлгая, эсвэл аз жаргалтай хотод амьдруулъя, түгжрүүлгүй амьдруулъя гэж байгаа сэтгэл гарахгүй шүү дээ. Одоо та нар харж байгаараа наа чин таван дарга сууж байна. Таван машин. Түгжрэл мөн үү? Төсвийн зарлага мөн үү? Тансаглал мөн үү? Тэгээ хаана байгаа та нарын тэр төсөв хэмнэнэ гэдэг байгаа. Гурван номер дээр сууж байгаа дарга уучлаарай, танд загнуулах гэж энд орж ирээгүй заяа. Очиж тэр Нямбаатарыгаа загна. Дараад нь их хурал руу алдсан шүү. Бүр одоо тэгээ бүгдээрээ сүүлдээ чи одоо хэний ч хамаагүй загнаж ийн гэж битгий андуураад байл та нар. Бат-Үүл дарга чинь нэг гоё цэцэг алгассан хотол өгсөн шүү дээ. Одоо хаана байгаа бүгдээрээ түгжрэлтэй, бүгдээрээ стресстэй, бүгдээрээ хутаандаа хордож өгч шүү дээ. Нэг гүрвэлийн 6 хүн хордоод өгцөн. Та нараас хэн хариуцлага хүлээсэн юм? Бүгдээрээ одоо тэгэл иргэдээ загнаа сууж байдаг. Ийм хариуцлагагүй байна гэж байгаа юм бол би та нарт дахиад хэлье. Хүн нү хар хорин гээд тэр хүнгүй хотын дарга бол заяа. Иргэдээс ингээд вакуумжаад тасарчих юм бол тэ өнгөрсөн жил та нарт төсөв байхгүй дээ энэ чи татвар нэмэх гээд байгаа асуудал биш байхгүй да. Дөнгөж саяын жишээ энэ төв шуудангийн хажууд ёогоо автан хуулаад бүгдийг чулуужуулаа сууж шít. Зүв зүгээр байсан автан. Тэгээ та нар одоо татвар нэмж яах гэж байгаа юм? Та нарын тансаглалд мөнгө өгөх албагүй шүү дээ. Иргэд өөрсдөө тансаг амьдарч ийж дараад нь та нарт өгнө шүү дээ. Хаана тэр иргэд чинь тансаг амьдраад байгаа юм? Аль болох энэ хотод чинь нэг юм өөрсдийнхээ ажил амьдралыг зохицуулаад амьдрчих юмсан гэж бодоод л нэг хоёр машинтай, нэг машинтай лизингээр авсан, лизингээр аваад явна шүү дээ. Яахаараа заавал та нараас зөвшөөрөл авч иж машин лизингээр авч унадیں۔ Ийм аймар коммунист сэтгэлгээнээсээ сал л да та нар. Тэгээ одоо ичихгүй сая 700 мянган хүнтэй хотын удирдлагууд гээд солиороо суугаад юм. Тэгээд одоо уг нь бол та нар бүр эсрэгээрээ одоо энэ дүрэм зөрчөөд байгаа жолооч нартаа ноогдох хариуцлага, ур чадвар муутай байгаа жолооч нарын хариуцлага, авто сургуулиуд гээд бүр эсрэгээрээ ингээд шийдэл хайх ёстой, инженерийн шийдэл хайх ёстой байдал татвар нэмнэ. Та нарын толгойд өөр юу ч орохгүй байна. Уг нь эн чинь сонгуулиар сонгогдоод нэг баахан гадаад дотоодод төгссөн шилдэг боловсрол эзэмшсэн хүмүүс орж ирлээ гэсэн чинь зүгээр л нэг хэдэн коммунистууд ороод ирсэн. Тэгээ яад гэсэн юм яриа сууж байгаа. Ичээч та нар. Өө бүр одоо сүүлдээ нэрээ та нараас бол нэр үнэхээр хүлээх юм алга. Хоёрхан хүнээс санал авчаад улсын хурлын түвшинд хүртэл асуудлуудаа яриа сууж шít. Хоёрхан хүн. Та нар хэвлэл мэдээлэлтэй гэрээ байгуулахаараа бүгдээрэнтэй нь хэвлэлийнхэнтэй хаалтын гэрээ хийсэн та нарыг одоо бараг унгахад ч хүртэл магтаа сууж байгаа шít. Яагаад тэр хэвлэл мэдээллийнхэнтэй та нар гэрээгээ байгуулж энэ асуудлуудаа яриулаагүй юм? Бидний татвар нэмэх чинь бүх хэвлэл мэдээллийн байгууллагууд ороод энийг ингээ нээлттэй хэлэлцүүлээд өг гэж хэнд нь хэлээгүй юм. Хэн ч хардаггүй нэг мөн пэйж руугаа хамаг буруугаа чихчээд наана тансаглаа сууж явах хичиж амьдрах хэрэгтэй.